Сайн уу Библи? Иохан номын гайхамшиг. Усан дээгүүр алхсан нь. Иохан 6 дугаар бүлэг 16-аас 21-р ишлэл. Есүс дагалдагч нартайгаа хамт Галил нуурын эсрэг талд гарахад тоймгүй олон хүмүүс Есүсийг хайж ирсэн. Есүс нэг хүүхдэд байсан 5 талах 2 жижиг загсыг авч 5,000 гаруй хүнийг цадтал нь хооллоход үлдэгдэл нь 12 сагс дүүрсэн байлаа. Тоймгүй олон хүмүүс гайхамшигыг харцгаасан юм. Идэх зүйл элбэг биш байсан цаг үе байсан учраас хүмүүс өөрсдийг нь цадагсан Есүсийг хаанаар өөрсдийн удирдагч болгохыг хүсв. Хэрвээ Есүс тэдний хаан нь болвол юу болох вэ? Эрт цагт Тэнгэрээс бууж ирсэн маннагаар хоололсон цөлд байх хүмүүс Мосед илүү ихийг өг гэж хэлдэг. Египтэд байсантай адил загас өг гэж, бусад жимс ногоогч өг гэж хэлдэг. Магад Есүсийг хаанаар томилох гэсэн хүмүүс ч эцэст нь Есүст энэ 10 талах жижиг загас бүгд гэж үү? Гэд энийг ч өг, тэрийг ч өг гэж шаардах байсан байх. Есүс тэдний удаа дараа хүссэн зүйлийг нь өгөхгүй бол тэд Есүсийг шууд л уулгах болно. Есүс тэдний сэтгэлийг мэдэж байсан. Тиймээс тэднийг орхиж уул руу явдаг. Сайн мэдээний номонд Есүс уул руу явна гэдг нь залбирахаар явсан гэдгийг хэлдэг. Есүсийг уул руу явсны дараа дагалдагч нар нь тэр газрыг орхиж нуурын нөгөө эрэгт очих гэдэг. Тэгтэл Есүсгүйгээр нуурын нөгөө эрэгт байх Капернаум руу явах гэсэн дагалдагч нарын аян амаргүй харагдаж байна. Дагалдагч нарын дунд Галил нуурыг сайн мэдэх загасчин ч байсан. Гэхдээ тэдний зүтгэлээс үл харгалзан завь нь урагшлахгүй л байлаа. Хүчтэй салхи гарч тавлгаа ширүүн байлаа. Юунаас илүү Есүс тэдний завин дээр хамт байхгүй байлаа. Тэгтэл энэ үед Есүс тэднийг олж ирдэг. Тэдний огтхонч төсөөлөөгүй аргаар. Хуучин гэрээнд маннагаар хооллож байсан хүмүүс төсөөлшгүй аргаар далайг гаталсан шиг Есүс урдынхаас өөр аргаар Галил нуурыг гаталж тэднийг олж ирэв. Тэгээд "Хүүхдүүдээ, би байна" гэж хэлдэг. Дагалдагч нар нь Есүсийг баяртайгаар угтаж тэд хамтдаа суусан завь нь удалгүй очих газартаа хүрдэг. "Хүүхдүүдээ, дагалдагч нар нуурыг гатлах үед айл хэдийн бүрэнхий болж тэд сэлүүрдэн туйлдаж Есүс хараахан тэдэн дээр ирээгүй байсан. Бид ч бас ийм нөхцөл байдалд байхыг мэдэхгүй. Нөхцөл байдал бүх зүйл биднийг айлгах үе байдаг. Хичнээн зүтгэсэн ч бариандаа хүрч чадахгүй мэт тийм мэдрэмж. Тэр үедээ өнөөдрийн үгийг санаарай. Тийм бид нарыг Есүс хайж ирдэг. Бидний төсөөлөөгүй аргаар ирээд бидэнд айлддаг. Би байна. Бүү ээ. Бидний итгэл өөрийн амьдралаа хүссэн зүг рүүгээ залуурдах биш, харин эзэн биднийг олж ирээд үгээ айлдах үед завиндаа баяртайгаар эзнийг урьж оруулан түүнтэй хамт явах биш гэж үү?